За, хоол болцсон шүү. За, сайхан хоол. Баяа. Нөө янз. Одоо уу? Тэр татаад. 3-аас 4. Болсон уу? Яцаас юм болохоор. За, явах уу? За, юу юу. Станцтай холилдож байгаа. За, сайхан нар гарцсан байна. Бороо зогсоод нар гарлаа. Шалхнаа. Түр завсарлага авч байна. Та бүхнээсээ хүлцэн байжээ. Орой 19 цагаас Нүүдэлчин олон улсын фестивалд зориулсан үдшийн цэнгүүнтэй хүрэлцэн ирсэн эрхэм үзэгчид, та бүхнийг үдшийн цэнгүүнд өргөнөөр оролцохыг урьж байна. Амар штэ тийм ээ. За, болсон уу? Аа, хаа ийгээд очихоо, ийгээд очих. Цаашаа. Оюун айцээ. Аа, үдээр зүрийг дартаа. Балгаад байж тийм ээ. Хэмээ дээрээс дараа гарах уу. За, одоо энд хүмүүс одоо оролцогч нар морьдоо өөрсдөө сонгоод тэгээ сургаж байгаа юм байна. Тэгээ одоо эндээс одоо ямар тэр хүн одоо ямар морь сонгохыг харъя. Урагшаа ирэх чинь одоо. Наа чинь болно шүү дээ. За, тийм ногтож байгаарай. Наадах яа. Энэ болно. Дор чанд биш. За, хоолоогоорой, хоолоогоорой. За, боо. За, хоолоогоорой, хоолоогоорой. За. Дараа хийх. Заваатар бүрэн Увс аймгийн өмнө. За, эцэстээ шүүрүүгээ гарч байна. Олон улсын эсхийн урлаачдын холбоо гэнэ. Ийшээ орж үзье. Фестивалийн зохион байгуулагчдын хүүхэд хамгааллын багийн автобус 11 дөрвөн насны хүүхэд холбогдсон байгаа юм байна шүү. А биеийн нар яваарай. Манай нүүдэлчин фестивалийн зүүн Хонь залбир малын над залбир яасан. Чихмэл. Аа, чихэвчээ. Шувууны нүд өөр байх уу? Оо, шувууны нүд бас байна. Тэр боохгүй шувууны нүд таадаг. Энэ хонь нүд. А ер нь бол Энэ тэмэрэ нүд, энэ үхрийн нүд. Тэр манай салбарын борц. Гаднаас Оо, энэ ёстой бодитой хийсэн байна шүү дээ. Тийм үү? Тийм. Аа за. Айгүй гоё хийсэн байна шүү дээ. Энэ яг бүр бодитой юм шиг хийсэн байна. Энэ бараг 4 5 үеэрээ хэрэглэх байх аа. Тийм, үе дамждаг. <coughs> Үе дамжих байх аа. Тийм. Эрхэлж байгаа. Аха. Одоо энэ тэмээний энэ өнгө зүс чинь ер нь буурнаас болж ийн үү эсвэл юунаас болоод ингээд цагаан гарчих уу? Цагаан өнгөтэй. Цагаан өнгөтэй тэмээ байна. Цагаан өнгийн тэмээгийг одоо юу гэж хийсэн шүү дээ. Цагаан өнгөтэй тэмээ чинь яг цагаандаа хүрэх юм бол маш цагаан, цав цагаанаа байдаг. Тэгээ одоо байсаар одоо энэ улаан буурын юугаар тэмээ бас яах тийм цагаан гэхээр бас яах арай шар. Гоё хүнтэй танилцлаа. За тэгээ сайхан одоо баярлалаа. Баярлалаа. За. Миний нүх харин тийм байх юм шүү дээ. Энэ хүн орчлоо. Одоо яг дуусцаа. За ингээд ингэжсэн байж ингээ явчих. Тэр хоёроо. Ой хоёроо. Тэр хотод манай Харин мэдэхгүй одоо яаж. За тэгэл маргааш байж тэр байлгүй байх уу? Маргааш бодод явж одоо яваа явж. Ингэж яваа гэж. Та нар бүгдээр явах юм уу? Яваа шүү. Аа, тус үлдээ юм байна. Та нар бүгдээр явж хонж байгаа юм уу? Тий. Оо тэгмэртэй. Энэ ямар ирсэн? Та нар чинь ирсэн юм шүү. Өглөө юу? Өглөө өнөө өглөө өглөө. Тэгсэн байх. Энийг Тэс тэнд юм тэнд байх гэж явсан. Юу? Өөрөө бас нэг Та хоёр яах юм? Тэр хон шоод. Одоо би хэсэг хүмүүсийг Та хоёр хүмүүсийг олоод тий бид тэр хоёр. Энэ ингээд арьсаар ийм гоё хүүхдүүд хийсэн. Ингээд дараагийн номер нь 65 дэлхийн Мартаага. Дараагийн сарын өдөр уламжлагч Арбын оюутан Мансур. Гараа шүү. Хоёр яриаг өгсөн. Зохион байгуулагч нар байна уу? Байдардын биелгэ. Соёлын тэргүүний ажилтан Цогцайхан, улсын тэргүүний ардын авьяастан Жаргал, ардын авьяастан Тэдгээ Чулуунбаатар. Хотон ардын дуу нэлээн хэдэн сарлаг. Бяцхан авьяастан Анхзаяа. Ясан нутасаараа 8 зүйтэй нанчин болон өргөё. Хангай модыг харуулж хийсэн, эдтэй модыг эгнүүч хийсэн. Зай сайтай дандан ширээтэй. Ёсчлон. Жаргангийн. Би жоохон баг. Ээж тэд одоо гал өгч. Өдөр барьсан бороо ороо. Тийм баас юм өв сургамжтай сольж барьдаг байгаа. А тэгээд намар нь ингээ орчихсон тав дараа авар нүүж ирээ буцаа яг энэ буурин дээрээ гэрээ бариулчихдаг ч тал болсон. Тий. Бэлэн байж тээ. Ааха, бэлэн байж. Тий, бүр дөрөв мөрвөөрөн ч барина. Бүр олон үнэ малтай Яг энэ голдоо байдаг. Голдоо ч барьж болно, захдаа ч барьж болно. Ер нь бол голдоо л барьдаг байсан та дээр үед бол одоо нөгөө орчин үед бол бас нөгөө хүмүүсийн ч нөгөө юу ч хэрэлдэж өөр өөр болгож сэтгэж өөр болж байсан. Ингэчээд энэ яндангийн утааг яаж юу байна? Яндан гадна талдаа авах шүү дээ. Хоёр зэрэг ногоон зэрэг хийн. Одоо нөгөө зуны цаг чи идэ цагаан идэ мэдээ гарч нөгөө түрүүчийнхээс гарчих гэдэг. Хоёр хоёр тогоон дээр ингээд зэрэгцүүлээд хийчих гэсэн. Хоёр хийгээд бүр гурвыг ч хийж болно. Төлөө төөж халахгүй ямар Тэгэхээр яг хөө ерөнхийдөө зун чинь манай хүмүүс аргал түвшээ аргалаа түвшээ шүү дээ аргалаа. Гэртээ халуун байхгүй. Тэгээд гэрийнхээ эрэл барьна гэдэг чинь бас содон тийм халуун агаар гэр лүү орохгүй. Шороо орч өсөж байна тийм. Тэгээд нөгөө өрөн мөрөн байхад нөгөө жин дээр айгуу сайн гоё загсаж өгдөг. Тийм. Энэ өөрөөр нь болоод Тэр нь одоо ер нь өөрөөр хатаад барьсан. Маш бага чийгтэй байна тий. Энэ харин нөгөө зөөлхөн Авъя. Дотор одоо яг нэг Дотор одоо ингээд хаяандаа хоёрыг барьсан байгаа. Энийг хаяандаа барьж болно, голдоо яндангийнхаа доор барьж болно. За жоохон хүйтэн хэсэг байгаа учраас гэрээ гол тийгээрээ барь. Доогуур нь ухчихсан юм уу? Тий. Энд дээр ухчихсан. Доогуур наад чинь бол ухчихсан байгаа. За чи салан дарч. Хоёр тал зэрэг зэрэг дээшээ жоохон өндөр байх юм бас арай жоохон. Энэ одоо ингээд хэрэглэхэд бол байнгын хэрэглэхэд бол тэгэл яах ч вэ тий. Зуны цагт хэрэглэнэ шүү дээ. 100 намрын цагт хэрэглэнэ. Аа. Одоо зуслан дээр ч байдаг юм уу, сумын төв дээр ч байдаг юм уу, бүгдийн амбар одоо зуслангийн гаргалгааны юм бас барьж болно гэх юм л ер нь байнга л байж шдээ. А тогоо тавихгүй бол ил гэсэн үг шүү дээ. Тэгээ галаа түлээд ичлээ шүү дээ. Янзын гоё. Яасан? Ингээд дуусчих. Тэр дээр дарга. Өвөл бол тэгээд фишингээ барина шүү дээ. Өвөл энэ чинь ямар ч юм шүү дээ. Галаа. Нөгөө энийг яадаг вэ гэхээр нөгөө зун юу яадаг. Агшаалж багтаа тэгээд нөгөө зун цагаан идээгээ борлуулахад ашигладаг ерөнхийдөө ер нь голдуу. За баярлалаа. Одоо энэ болохоор гэрийн гол тавьж суух хэрэгтэй. Энэ бороо орсон чинь. Аяллын контент дээр яг энийг дүүрээгээд тэгээд тогоо тавиад хоол хийж туршиж үзье. Тэгээд бичлэг хийж. Тэр болно шүү дээ. 120. Сая энд бараг нэг шудай болчихж байна тийм. Яг ер нь бол тэгээд дороосоо буцангаа болдгийг арай хөрөхгүй гаднаас ухаад авчихсан. Нэг ундааны сав ч юм уу нэг ийм юу болдог. Ерөнхийдөө нөгөө яндангийн нүх шүү энэ бол. Аа за. Тэгээ яндангаа оголчих ш тий. За нааш шороо шидэж. Энэ нурахгүй энэ бол ингээ Эвтэйхэн байхад нурахгүй л те. Гоёж моёж үзүүлнэ. Гоё ганган болгож үзүүлнэ. Энэ шавар нь ямар шавар вэ? Энэ зүгээр шороо штэ. Яг өөр нь ухаад гарсан шороогоор юм хийж. Тийм нэ. 100%. Тийм. Тэгээ гэрээ хаягаар яндан гардаг. За тийм байна. Тэгээд одоо энэ жоохон барьж байна. Тэгээ харин нөгөө төв ангийн Одоо 100 гэж авч явахгүй тэгээд газар орхиод явах нь шүү. Аа тийм ээ. Тэгээ буцаагаад би энийг доош хийе. Энэ манай голын эрэг дагуу нэг иймэрхүү юмнууд хийгээд тавьчмаар юм шүү. Тэгэл 100 гэж. Доош нүх ухсан шүү дээ. Нөгөө нүх ухсан тэр нүх рүүгээ нөгөө барианы шил ингэж тавиал 100 хийчих штэ. Ер нь манай доошоо газраа их ухсан бол арай өндрөө намхан байсандаа зүгээр. Нөгөө галын чинь сав их салаад ирэх учраас газраа багшаахан ухаад дээш ерөөсөө доошоогоо хичнээн энэ суурь намхан байх тусмаа сэрүүхэн байна. А намар өвлийн намар болоод намар ороохон болохын алдад бол энэ хана өндөр байх тусмаа дотгошоо халуунаа өгнө. Тэгнэ. Тий. А зуны цагт бол ингээд доошоогоо нам байх тусмаа сэрүүхэн байна гэсэн үг. Тэгээд тогоо дээр тавьчих. Тэгээд тогоогоо тавиад одоо хоолуунаа цайгаа. Тийм ээ. Галаа урд Одоо галаа ам гарна. Одоо амаа гарна. Дахин амаа гаргачих. А тэгнэ. Тийм ээ. Навчаа. Амаа гаргачих. Шууд тэгээ амаа олчингуудаа яваа. За хутга авчираад би үхээний нүхээ гаргаад. Яа Тэгээ та нар. Баярлалаа. Түмговчуудаа. Баярлалаа. Скватерчуудаа. Гоё зүйл хааж байхгүй зүйл яг нүүдэлчний Нүүдэлчдийн гал гуламт шүү дээ. Монгол тулаа дуграад байна. Тийм ээ. Гоё юм байна. Ингээд хийждэг гинэ. Тэгээд энэ одоо газар дор түлэх юм уу? Тийм. Дотор талаасаа түлээд гадагшаа гарчиж байгаа. Яаж тийшээ гарах юм? За шорооныхоо идээг үнэ гаргачихнаа. Энэний оронд яндан. Ам гаргаж. Ингээ амаа гаргана. Амаг хэсээсээ жоохон. Аа? Татаж болох уу? Өө зүгээр шууд галаад шууд галаад гатна. Шууд галаад өөрөө гална. Тэгээд Одоо мэдэхгүй говь тал гэж манайд л ингээд скватер хийгээд байдаг. Манайх ер нь бол тал хээрийн бүс нутаг. Скватер аймаг бол. Манжийн сүрэгчин хошуу байх үеэс эхлээд Дарингын тал нутагт нөгөө манжийн сүрэгчин хошуу гэж үүсэж хүрсэн шүү дээ. Тэндээс эхлээд нөгөө нэг дандаа малынхаа одоо юунууд ингээд нөгөө дандаа цагаан идээ нөгөө манжийн малыг маллаад тэр нөгөө малчид нь дандаа тэр малынх нь одоо шим цагаан идээ юмар нь амьдардаг байсан. Тэгээд цагаан идээгээ борлуулахын тулд ийм зунхыг хийжсэн байгаа юм. Ёроолд нь юу хийх вэ? Одоо ингээд галаад байсан шүү юу ч хийхгүй. Одоо энэ Энэ яндан хоолой гаргах гэж хийж байгаа юм байна тий. Хоолой гаргаж байгаа юм. Энэ чи одоо яндан. Одоо нэг хоёр жижигийнхэн нэг тавиад үзүүлчих юм. Ингээд харгалтаа байна. Хүүхэний татлага хоёр. Энэ амны юу байдаг штэ. Амны энэ доод энэ хүний энэ ирмэг, энэ дээд ирмэг, доод ирмэг хоёр шатуу байдаг гэдэг тийм байх үгүй юу? Хамаагүй нэг хамаагүй. Тийм үү. Одоо бол энд болохгүй. А энд болох. Одоо энэ тэртээ тэргүй хажууд нь бэлэн түлээд байж байгаа учраас энэ зөвхөн одоо юуныхаа хийцэн юм. Барих хийх технологио л харуулж байгаа юм. Тэгэхээр халахгүй аян барьчихаар халахгүй шүү дээ. Үн ингээл нэг авч. За баярлалаа. Гоё л юм байна. Ингэж яг яг наанаас ч. Гэхдээ хаашаа болж богцол гэж. За хүүхдүүд дээш суугаарай. Тавтай морил, тавтай морил. Чи Тийм байна те. Орон дээр нь гівчээ цагаан. Улсын цолтой мөчүүд. Манай Энэ үндэсний хувцсны тийм. Я болгочлоо. Яа, чи ёстой. Энэ яг энэ чи Энэ чинь хүүхэд байхдаа шатдаг л байсан юм одоо гарч чадахгүй. Одоо хаяхгүй шүү дээ. Үгүй За за. Би зөнтэй хаяж. Монголоос 3 гэдэг шиг 3 3 байна л да. Ингээд ингээд алсан хэрэгтэй байхгүй юу? Нэг талдаа харах хэрэгтэй байхгүй юу? Чадахгүй. Одоо Намайг тэгэхээр машины зогсоолын араар нь орлоо ариунаа. Шавь. Шавь. Жудунда хий хий. Цээжгэр таных уу? А? Энэ цээжгэр таных уу? Аа тий. Цээжгэр гэдэг юм бол яг үндсэн нэр нь бол Монгол дуулалтан даяараа жолом. Жолом. Зардаг юм тийм юм дээ. А баруун Монгол талдаа бол биш тийм ээ. Хатуур гэр гэж байгаа. Хатуур тий. А одоо манай Монголд бол бага баригдаж байгаа юм. А энэ Казахстан одоо Туркменстан гэдэг тэгээд энэ өвөр Монгол цаашаа тэр бүхэн рүүгээ бол тийм ээ. Маш их байна. Одоо энэ манайх энэ газтай өргөө барьчихсан тийм ээ. Барина. А манайханд бол цөөхөн бариад байгаа юм. Бүрэн баяс гээд багш нэг юм бариад цээжгэр гэж нэрлээд байгаа юм. Тэгээ өчигдөр Бүрэн баяс багш ирсэн, би очиж уулзсан. Тэгээд хоёлаа. Ялсаар олон бүтээл тэр бас тогтож байгаа. За уулын жаахан дэлгэрүүлээд ингэж зүйл тийм Монгол түмэндээ ч хэрэгтэй юм уу даа гэсэн тийм бодол байдаг шүү дээ. Түүнээс юу юм л да. За тийм. Гүнээ талархлаа. Тийм. Өшөө юмнууд орж болох уу? Аа. Орж болох уу? Ороод байгаа. Цаагуур яваад байна. Энэ хоёр шанаг Миний номон дээр гардаг шүү дээ. Зарим айл урцанд амьдардаг. Урц гэдэг чинь ийм шүү дээ. Юу юм бэ? Юу юм? Цээжгэр буюу жолон гэдэг. Жолон уу? Хатгуур цээжгэр гэнэ. Оо, ямар хөөрхөн жижиг юм. Гоё юм байна. Хатгуур гэдэг. Зовхон Тоолтой ширийг өвгөж Харин Мунхуур гэдэг. За ийш ороо сууч. Тэгээд гэрлэн орж. Энэ сум орж иржээ. Яаж Хануурдаг үз. Энэ зон түмний зонтой яаж энэ гэж биш, энд ирсэн төсөв нь хааж явахгүй гэсэн байгаа байхгүй юу? Энэ хүмүүс яг мөнгө дутаагүй яг тэр Манай хэр начны сайн Яаж ирээд харж. Зээ, цугласан олон түмний минь гал тулган ариун байж галын төлнөөдөө байх болтугай. Орхон. За энэ хоёр хүн барилчаанаар нүүдэлчин дэлхийн фестивал дэлхийн соёлын наадмын Монгол үндэсний хүхэн барилчааны Одоо нэг усны дараагаар тогоо гарнаа. Авах гарна. Наадамч болон та бүхэн сонирхоорой. Барилчааны 3 төгрөгийн 15 хүргэж. Одоо бас нэг 100 жилийн өмнө бид нар ийм гэрээр дамжиж хүмүүс юм байна шүү дээ. Өв соёл. Баярлалаа. Дэлхийгээс ондоошиж, омогшиж, соёлоороо гайхаад байгаа юм чинь энэ шүү дээ. Өөр бид нарт соёл түүх ямар эрен ямар юу байсан тэрүүгээр л одоо бид нар Энэ анхаарах байхгүй. Энэ баг энэ гэрээ биш байгаа сүүлд баг тий баг. Энэ чинь бол одоо багангүй байдаг. Одоо наа чинь олон жил болсон. Тоон уначих гэнэ. Тэр л ганцхан юу гарч. Тэгээс нэг хүн барьдаг гэр байхгүй нөгөө юу багангүй ингээд өнөөдөр ингээл. Сархинаг тоонтой юм тий. Сархинаг тоонтой Монгол. Нүүдэлчин Монгол гэдэг чинь юм байна. Одоо Японд газар хөдлөөд цунами болох гээд нүүж чадахгүй байна. Бид нар бол нэг удаа амар энийг яриад нөгөө тэрийг л нүүдэлчин Монгол соёл гэдэг юм. Энэ эд хэрэглүүд нь ер нь л яг л хуучны. Тийм, би өв тэр чинь. Аа. Кино мно клип мэлип юм хаяа нэг чинь да. Аль аймаг? Аль аймаг? Яг юу нь бол Завхан аймгийн угсаатай. Өө яасан гоё ингэж амьдардаг юм уу? Одоо ч гэсэн ингэж амьдардаг юм уу? Одоо ингээд музей болчихсон байна. Аа музей юм уу? Ямар гоё юм бэ? Ээж юу хийж очлоо шүү. Таван модтой зочид бол тонохоос илүү шүү дээ. Манай Тэгээд амьдрал чинь одоо биш амьдрал амар энэ хараа жинхэнэ айл нь юм шүү дээ. Зураг Цахиур. Тийм. Биш би энийг Модон юм. За өөр бичлэг. Би бичлэг хийх гэсэн. Миний айл бичлэг биш. Баян шүү дээ. Энэгээр байхгүй. Энэний хүрээнд. За ингээд өнөөдөр бид хэд тайж харийнхныхаа бэлд бид хэд бол тэндээ glamping spot аа үүсгээ тэндээ амарж байгаад өнөөдөр хагас өдөр хоёр дахь өдөр нүүдэлчин фестивалийн хоёр дахь өдөр ирээд товчхон ингээд аялаад бас нэлээд юмыг ойлгоод суралцаад ирлээ. За тэгээ 3 дахь жилдээ бол миний хувьд бол нүүдэлчин фестивал дээр ирж оролцоод явж гин. Тэгээд яг энэ Монголын нүүдэлчин ахуй соёлтой холбоотой бүхий л зүйлсийг нэг дор үзье гэвэл яг энэ нүүдэлчин фестивал дээр ирэхэд бол үнэхээр best юм байна. Тэгээд одоо очиж сайхан хоолоо хийж идэхээр явцгааж байна. Манай багийнхан очицсан, одоо би араас нь очих гэж байна.